Үнэхээрээ сайн уу? Би одоохон. За, үс гуйжуулагчаас маш нэмгэн түрхэн. Дараа наалтаа маш хурдан татаад аваарай. Үу, ямар гоё юм бэ? Би одоо том хүн болсон. Игч төсийн нэг. За, ингээд бид бүгдийн хүлээсэн мөч ирлээ. Жинхэнэ эмэгтэй хүн боллоо. Яй! Ээжээ! Хүү өгтөө. Эмэгтэй хүн болох нууц аяллийн тухай ярьж үгэй. Энэхүү шилжилтийн нас ч гэж нэрлэгддэг аялал нь ерөнхийдөө 8-13 насны хооронд эхлээд 5-7 жил үргэлжлэн явагддаг бие махбодийн өөрчлөлтийг хэлж байгаа юм. Энэ нь хүн бүрт харилцан адилгүй илэрдэг ба өөрчлөлт гарахд зохимжтой зөв цаг гэж байдаггүй. Би ч нөсөж эхэлнэ. Чи өндөр болно, бас ташаа чинь өргөн болно. Хөх чинь ургаж эхэлнэ. Өмдөг болон суганд чинь ус ургаж эхэлнэ. Зарим үед чиний биеэс хүлс ялгарч үнэр гарна. Батг гарч зовоочч магадгүй. Өндгөн ис боловсруулж эхлэх ба сард нэг удаа чиний биений юм ирдэг болно. Биний юм нэг хоногоос 1-7 хоног хүртэл үргэлжилнэ. Шилжилтийн насыг туулах тийм ч амархан байдаггүй. Хэрвээ хаяа бид чинь гарч байгаа өөрчлөлтүүд чам тааламжгүй санагдаж байвал энэ нь хэвийн үзэгдэл юм. Гэхдээ энэ бол чиний залуу эмэгтэй болох ич хэдийн аялал гэдгийг санаарай. Санаа зовлтгоо те. Нэг л мэдхэд болоод өнгөрчихсэн байх болно. За залуусаа дараа үлцээ. Мисс Цэг орох сайт зочлон над дээр ирэх эсвэл миний YouTube сувгаас илүү ихийг үзэхэд битгий мартаарай. Баяртай.